подкастын 5 дахь сизний спешиал дугаар ороход бэлэн болоод байна. За мэдээж Retro Station студиэс Hot Basketball-ын хүлгэн болон дайнс үртэй бета хуудсын бета нартайгаа 2025 оныхоо базаа болгож одоо 12 сарын 31-нд цацагдж буй энэхүү дугаараараа бид шинэ жил тэгээ нэг календарынхаа одоо оны талаар бол ярих гээд бэлдсэн байна. Тэгээд одоо өнөөдөр бол жоохон фан явна. Тэрээс нь бас подкаст маань илүү богинохон. Тэгтээ илүү нэг үзүүштэй болох байх гэж бол найдаж байна. Одоо нөө 25 оныг дүгнэн гэдэг чинь өнгөрсөн үйлрлийн 2 дугаар хагасыг энэ үйлрлийн эхний хагастай нийлүүлчих чинь тий. Тэгээ плей-офф өдөрч байгаа. Тэгэхээр нөгөө нэг өнгөрсөн үйлрэл тийм байсан бол хамаа байхгүй болчихно. Яг одоо календарын жилийнхаа тий 12 сарын 1-ээс тэгээ бид нөгөө нэг шинэ жилээр та нөгөө байгууллагын шинэ жил эдрээр орж байгаа бол хамгийн наа тодруулж байгаа хамгийн шилдэгүүдэд тоглол тодруулж одоо бэлэгсэлт өгж байгаа тий гадаад явуулж байгаа мөнгө шагнал өгж байгаа гэх мэтчлээ. Тэгээд хамгийн шилдэг хамгийн тэргээд одоо юмнууд бас нэг бичсэн номинацууд одоо бичсэн. Тэгээд ер нь бол бас хөөрхөн сонирхолтой байх болов уу гэд ярих гээд бэлдсэн байна. За тэгээд мэдээж ерөнхийдөө NBA Lover Boys-ийн одоо 16 дахь дугаар өнөөдөртөө нэлээд 15 16 дахь дугаар баг. Тэгээд өмнө хүлгэн бит хоёрын хувьд бол нэг үлрэлт за нэг 16-аас 18 дугаар бол их юм болдог байлаа шүү. 2-7 хоногт нэг ордог, заримдаа оддаг ингэдэг. Тэгээд Retro Station-ийнхандаа бас талархаж явж байна. Тэр тусмаа бас манай Retro Station дээр бас давхар ажиллаж байгаа. Бетад бас талархал илэрхийлээ ингээд нэг үлрэлийн одоо талтаач хүрээгүй байхад 16 дугаар бичсэн гэдэг ч юм бас. Хэдүүлэнгийнх нь бол том амжилт шүү. Амжилт. Тэгээд мэдээж Мик ахта, Дог ахта тий бүтэнд минь дүргий. Боссуудаа минь дүргий шинжилээ тэгээд 12 сарын 31-нд үзэж байгаа бүх хүмүүс байвал шинэ оны минь гэж бас хэлмээр байна. Бусдаа яах юм? Босон тэгээ он гарчаад үзэхэрч сонирхолгүй өстэй. Ямар ч тач юу ямар ч кандидатгүйгээр хинч маргахгүйгээр оны шилдэгээ дийтрөө. Тийм шүү дээ. Retro Station-ы цор ганц эдитер цор ганц видео. Ямар ч өрсөлдөгчгүй. Одоо нөгөө Quizcast дээр хүртэл ерөнхийдөө сүүлийн үед яваад байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ дугаар гарахад бас манай нөгөө киноны тий орсон байгаа. Тэрийг нэг танилцуулна шүү дээ. Тий одоо оног бас гоё л хааж байна. Киноныхоо контентыг айгүй удаан бодож авсны эцэст зохиолоо яг эцэлж гаргаад эхний дугаарыг цацсан байгаа. Хансүрдэ бето гэдэг суваг дээрээ цацсан байгаа. Их гоё цааш нь авч явна гэж бодож шít. Тэгээ трейлер нь өнөөдөр өөрийнх нь хуцснаар цацгсан тий. Өнөөдөр гинэ тухайн өдрөө тий. Манайхаас орж үзээрэй тий. Бетогоос дэмжээрэй. Баярлаа. За тэгвэл бас ер нь бол энэ бол баг кандидат байхгүй шахуу асуулт байгаа. Оны шилдэг баг 2025 оны хамгийн шилдэг баг. Тэ ойлгомжтой байлгүй дээ тэ. Эсвэл Spurs гэж орж ирэх юм болов аа. Оныг гэхдээ яг шилдэг баг маг болцсон ойлгомжтой болцсон байж хат нь оныг нь айгу муухай хааж өглөө тийм байна. Тэгээ яг Oklahoma City Thunder одоо өнгөрсөн үлрэл 68 ажил авсан. Тэгэхээр чинь энэ үлрэл ч одоо 5 хожигдсон шүү дээ. Биш бараг 25 он эхэлснээс хойш яг зөвхөн үлрэлийн тоглолтуудын хожигдол нь 10 бараг хүрэхгүй бах тийм. Тийм бараг за яг плей-офф орохгүй гэж тооцсон бол магадгүй шүү тий. Тэгээ орооч ер нь зөвхөн л болж байгаа л гэсэн үг шүү дээ. Ямар ч тач хожлын хувь нь бол шал илүү байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ календарын жилд хамгийн том шагналыг авсан баг одоо тэгээд тий мэдээж аваргууд тий аваргууд. Тэгээ ер нь одоо бүх шагналыг төлнө шүү дээ. Дээрээс нь одоо хүртэл яг лигийг тэргүүлж юм рейтингүүдээрээ тэргүүлж юм те хэдийгээр 3-аар очигдсон ч гэсэн тэгээд Крисмсийн тоглолтын таамгуудыг бас бид өмнөх дугаарт үзсэн. Тэгээд тэрийг үзээд угаасаа тоглолтуудаа дээр дүгнэлт хийсэн баг гэж бодож байна. Өөр өрсөлдөх бас кандидат болгож оролцуулах баг та хоёрын зүгээс гэвэл за яг энэ үйлрэлийг нөгөө гэмтлийн улмаас мөн өглөөлж байгаа ч гэсэн зүгээр Indiana Pacers-ийн одоо тэр плей-оффын одоо өмсгөлжингийн үлэр тэр бол зүгээр бас NBA-гийн түүхэнд үлдэх нэг тийм гайхамшигтай юм цуврал хэдэн сар байсан шүү дээ. Тэр бол бас үнэхээр заавал нэрлэх ёстой, заавал кандидатаар дурдах ёстой тийм баг бол байсан тийм. Таамаглахын аргагүй тийм эд шидийн гэмээр. Эд шидийн тэр нэг хожлын шидэлтүүд тийм барьж hodж байгаа тоглолтууд бол үнэхээр эд шидэл юмар байсан шүү дээ тийм. Ялч. Цуврал болгон дээр ерөөсөө нэг хожлын шидэл юм уу нэг одоо тэнцвүүлэх шидэл тэгээд явуулсан. Тэр үнэхээр амар. Яг юу яаж болох вэ тийм.
адилхан плей-оффт бас уг нь дэсэж гарч ирэх нь нэрсэлтэй гинт гарч ирэх нь нэрсэн. Гэхдээ нэгдүгээр шатаа даваагүй хэдий ч Pacers-с ялгаатай энэ үйлрэл бүсээ тэргүүлж байгаа гэдэг утгаараа Detroit Pistons. Тийм. Одоо ингээд яг 25 онд харах юм бол Pistons-ийн фэнүүд үлэмж хэмжээгээр одоо new generation-с нэмэгдсэн байгаа. Өмнө нь бол тэгэл 2004 оны одоо нэг Bad Boys era-гийн л ахнаар л ер нь бол их хөвчлэн дэмждэг байлаа шүү дээ. Эсвэл тухайн хотын хүмүүс. Одоо Drummond-аас орж ирсэн фэн гэж байхгүй л үү те. Drummond, Josh Smith, Greg Monroe гураас. Тэгээд Pistons бас энэ оныг гоё хааж байна. Ер нь юу юм шүү. Одоо нэг MIP гэдэг шиг хамгийн амжилтанд агсан, хамгийн өссөн баг юм шүү. Тийм шүү дээ ер нь. Тэглүү хоо. Энэ багч одоо саяхан л 28 дараалж хожигдоод нөгөө хард цувралыг тий. Тэр чинь баг гүйцлүү яалаа. Тэр чинь 24 онд байхгүй баг худалч байна тий. Тэр чинь баг жил 2 жилийн өмнө байхгүй юу? Тэгээд яг тэрнээс одоо төгсний бүсэд хэрэгүүлсэн юм чинь. Энэ бол бас үнэхээр одоо нөгөө нэг zero to hero тий. Стал тийм л гайхалтай баг болно шүү дээ. Яг тэгээд яриа болгон дээр оруулаад явах үгүй зэрлэг өрөндөө хоёрт явж байгаа нэг баг бас хамгийн амжилттай агсан байж болох юм байна. Өнгөрсөн үеэр плей-офф мофт ороогүй. Тэгээ бас мэдээж тийм өөр бас нөө шилдэг баг гэдэг дээр дурдах хэрэгтэй гэх юм бол Нью-Йорк Никсийг бас би дурдмаар байна. 25 жилийн дараа анх удаа бүсийн финалд гарсан энэ багч. Дээрээс нь КП аваргалчлаа. Тэгээд одоо бүсийнхээ хоёрт бичиж байгаа. Өмнө жил ч гэсэн ер нь бол East-ийн топ 2 баг нэг байсан гэдэг утгаар нь 52 жилийн дараа анхны цомоо энэ онд авсан гэдэг бас тийм чинь нөө том хотын том баг гэдэг утгаараа бас ярих хэрэгтэй болоо гэж бодлоо. За тэгвэл дараагийн кандидаттэй хэдүүлээ номинацаа яриад оны шилдэг үйл явдал 2025 оны календарын жилд болсон хамгийн шилдэг үйл явдал. Саяын OKC-д ямар шагнал очиж байгаа вэ? Оны хамгийн шилдэг 2025 оны iPhone уу Усуцлагч юу очиж байгаа вэ? Манай зүгээс манай бета нэг бичлэг эдитлэн гэсэн гэж. Эдитлэг хийх эрхийн бичлэг хийх подкастад яригдах эрхийн бичлэг гэж. За тэгвэл дараачих нь оны шилдэг үйл явдал 2025 оны хамгийн сенсацтай эсвэл хамгийн одоо гоё гэх юм уу. За шилдэг үйл явдал гэлээ тий. За тэгээ үйл явдал гэхэр чинь тэгэл мэдээж одоо нөгөө энэ бол зүгээр MB-гийн түүхэнд болсон хамгийн гайхаж болсон нүд орой дээр гаргасан тий үйл явдал бол мэдээж Лука Дончичийн солилцоо штэ. Энэ бол үнэхээр одоо нүг гинт тий одоо бид нар одоо ингээл ер нь солилцоо наймагч эртнээс ингээл яриа л тий тий баг багаар ингэж яваал. Одоо ч яанаас солилцоход бид нэх гайхгүй шүү дээ. Тэ? Уудаа солигдсон юм уу гээл. Солигдсон уу? Тэ, солигдсон уу гэд. Тэнгүүд тэр Лука Дончичи юу гэсэн одоо солилцоо бол үнэхээр одоо ямар ч яриа мараа байхгүй ч байгаа тий. Гинт бүм дууссан байхгүй. Тухайн өдөр би ингэ санжуул Никстэй тоглосон шүү дээ. Леброн Lakers тий. Тэгээ нөө Леброны үлээ 40,000 оноод хүрлээ яалаа. Бас нэг үйл явдал болж исэн юм аа. Тэгээд айгүй юм Леброн дээр анхаарал хандуулаа байж исэн чинь цагийн дараа хөлөө Лукагийн солилцоо хэдүүлээ чи нөгөө яг хакт болчихоо яач уу ичүү бүгд скриншот хийгээд. Тэр чи яг би санаж яг бүтэнсээ өдрөөс. Тэгээ амралтын өдрөөс аахгүй. Амралтын өдрөөс ахын гэртээ тоглолт үзсэн байж байгаа л. Тэгэл ингэ харсан чи юу вэ? Лука тоглож. Одоо хараа солилцоон дээр мэдээ ирлээ, Шамсас мэдээ ирлээ те. Одоо өмнө нь бол Вожоос мэдээ ирлээ. Тэгэнгүүт хуудсууд бол яг биш нэг тэгдэг л да. Ер нь бол хуудсууд аль болох хурдан те хүмүүстэй хурдан үргэхийн тулд нэг нэгнээсээ өрсөж те өрсөлддөг бол тэр солилцоон дээр ер нь бол хуудсууд нэг тэгээг байхгүй. Эхлээ ингээ харчаад хөөх гэд юу вэ? Жохон бодоод тэгэд орж шалгаад тэгэд дахиж мэдээлэл гарахыг хүлээгээ те яг бутан баталгаад болох нь хүлээж байгаа болж байгаа. Харт. Тэр бол үнэхээр зүгээр тэр notification ирээл Шамсын Twitter руу ороход ингээд бүр хэдэн мянган коммент алилцсан бичигдсэн байхгүй. Энэ бол бүр ингээд дэлхийн техник ер нь зөвхөн энэ бол нөгөө нэг Саксны NBA-ийн ертөнцийн спортын ертөнцийг бол шуугуулсан. Одоо үйл явдал байлаа шүү дээ. Тэгээд Лука Дончичийн тэр бол одоо тэгэл бид нар олон жил одоо ярина шүү дээ. Үе үед ер нь дурсаж ярих бах те. Лөөр байснаа эсвэл аль аль талдаа вин болсноо. Энэ солилцоос болоо би нэр анх удаа нэр юунд өөрийнхөө пэйж дээр лайв явж ил. Шууд live reaction. Тэгээд дад хадгалж чадаагүй. Хадгалгын яг үгүй. Сэвийн дараагүй. Сэвийн дараагүй.
Тэгээд нэг реакшн яваад бүр ингээ үгэлж чадахгүй ингээ. Хүлгүү бол нөгөө нэг лайв хийдэг карьерээ нээх байсан юм шүү дээ. Тийм ээ тий. Тэр жоохон яваад нөгөө хандлт малт яасан бол одоо наа чи юм болгон дээр орж ирээ. Тэгэхээр наа яг би тэр лайвн дээр зөв лайв нээхэл 100 200 хэдэн шууд орж байгаа. Амар. Ялч тэр чинь одоо ингээд ганцаараа би ганцаараа л явж байсан л та. Ганцаараа явж байсан хүмүүс тэр ингээд хин нэгэнтэй ярих хуваалцах те. Юу болоод байгаа юм бэ? Реакшн хуваалцах хүн хэрэгтэй баг те. Тэгэл реакшн хийж байгаа, лайв хийж байгаа хүмүүс шууд орж байгаа ш те. Тэгэл бас үнэхээр шокны тухайн өдөржингөө л ер нь бол өдөрч гэжтэй хэдэн сар л ер нь хэрэгцсэн шүү дээ. Тийм шалтгаанууд ингэсэн гэл мангар удаа хэрэгцсэн. Одоо хүртэл ер нь баг багаар ингээл яригдаа л энэ те. Нэг өөрөөс нь сая нөгөө нэг драма гэл. За өөр тэгвэл өөр их юм бол яг өрсөлдөх үйл явдал бол байхгүй бах те. Зүгээр араас нь орох үйл явдал гэвэл нэр юу бол. Араас нь орох үйл явдлууд гэвэл тэгээд өөр бусад бас солилцоонууд байж болж шүү дээ. Жишээл яг аваргын 7-д тоглолтын өмнө лөө Кевин Дурантийн солилцоос болж исэн. Тийм шүү дээ. Жими Батлер юм солилцоо байж болж байна те. Тэр нэг бомб болчиход байгаа тийм. Тэс нөө Лукийн дараа болсон тий. Дандаа дараа нь. Тэр чинь нөгөө дараа нь болохоор ч бүр харин тий. Танаас солилцоо бүр Fox Mox-ыг бүр тоогооч шүү дээ. Тийм шүү дээ. Өөцсөн юм уу? Тэр нөгөө нэг шууган дээр нь манайх чи харин бүр ингээд ловирдж аваад үгүй аваад Fox-ыг чи хүмүүс тийш анхаарч яхтнаа. Өөрсдийн зүгээс лавиныг өгцөн юм шиг Сакраменто төгцсөн байхгүй тий. Тэ үйл явдал дээр мэдээж яг уу Кавай Леонардын нөгөө ширээн доогоор өгсөн авсан тий. Тэр одоо юу бол бас л жоохон шок болсон шүү дээ. Ер нь одоо нөгөө бидний одоо хайртай NBA-д мэргэжлийн спортод бас тэ нэг тим үйл явдал болдог бол бас нэг тим их биш тий. Тэгэхээр тэр бол бас нэлээ гайхшруулсан үйл явдал болсон тий. Яг зүгээр хэдлээ NBA ярьдаг ч гэсэндээ одоо бүр сакс үзцэгчтэйгээ явал Монгол улсын шгшээ 393-ийн шгшээ эмгтэй шгшээ дэлхийн аваргад мөнгөн медаль хүртсэн тий. Тэр бол бүр аимшигтай үйл явдал болсон тий. Жинхэнэ огшуулсан тий. Жинхэнэ огшуулсан. Одоо нөгөө нэг нандин үслийн торгуулаа хийчээд ингээд зогсоод тоглолт дуусах байхад ингээд зогсоод идэг тий. Тэр мөр бол шууд уйлуулсан шүү дээ. Яг зүгээр сакс гэдэг утгаар нь. Хүлгүүд маань бас юунда Азийн аваргуудын лигтэй бас нэлээд амжилттай явсан тий. Гэдэг back to back бас авраг авчихсан шүү дээ. Тиймэрхүү үйл явдлуудыг зүгээр дурдаж, хальт дурдаад өнгөрөхөд. Тий. За зүгээр саксны ертөнцид бас нэлээд гой үйл явдал болж байна тий. Одоо саяын шагналыг чинь одоо яг ингээд гардуулыг гэвэл хэнд нь гардуулж байгаа. Гартуулыг юу Нико Харрис. Нико Харрис шилдэг үйл явдлыг зохион байгуулж өгсөн. Тандаа баярлалаа. Нико Харрис нөө басо юм бэ. Нико Харрисэнд манай ч одоо ажил төрлөгүй байгаа бас худлаа он цомлог мэлэг өгье дөө. Ажлаасаа халагдсан. Юу Нико Харрисэнд 2 өрөө бариа. Нико Харрис үдчихвэл одоо нөө дарханд төмөрлөгийн үйлдвэрлэлээ хажууд дэдөө өрөө. 2 өрөө байрныхаа төлхүүрийг манай бетагоос ирж аваа. Ирж подкастт орвол 2 өрөө байраа. Тэгээ Нико Харрис ирж орно гэвэл юу 2 өрөө байрыг өгөнтэй шууд. Тэрнээсээ их мөнгө олно зү. Тийм шүү дээ. Анхны яриамаа гэдэг. Тэр нь бүр ядж хахад те орчуулгахтай юутай. Тэгээ саб мабыг нь хийж хахад бүр солиорол. Нико Харристэй бас зөвүүн гарна нэг ажлаасаа халагдчихгууд шууд Instagram-ийнхаа нэг биог Dead of two мөгцсөн байлаа те. Тэнгүүд unemployed гэж. Бас troll байгаа шүү те. Нико Харрис орж ирвэл get the fuck out of there black bitch. Бод black bitch. За. Тэгвэл дараагийн номинац нь болохоор оны шилдэг тоглолт гэж байна. Энэ одоо гэхдээ нэг амар бодоогүй ч гэсэн яг зүгээр ингээд сэтгэл бууж байгаа нэг тоглолт. Нэг л тоглолт юм уу те? Тий. Нилээд хэдэн тоглолтууд ч ярьж болно шүү дээ. За, шууд орж ирж байгаа бол юу вэ? Бүсийн дорн бүсийн аваргын эхний тоглолт. Нью-Йорк Knicks Indiana Pacers нөгөө Tyrese Halliburton-ы шийдэл тэгээд Indiana Pacers-ийн 12 оноос барьж байгаа. Тэр Өвжан Нобигийн хэдэн удаа гурвас хэлээ те. Бүр ингээд биш Aaron Smith ч те. Aaron Smith өвжиг эсрэг те. Тэгээд тэр нэг шуургалсан тоглоо те. Үнэхээр галз зүгээр ингээд бас л юу болоод өнгөрвөө гэмээр л байсан.
Тэгээд нөө Тарис Халибертийн энэ celebration дээр бас л тий галзуу шүү дээ. Тэр тоглолтоо хараад ингээл Нью-Йорк хотынхны бүр ингээд шоконд оруулсан. Тийм шүү дээ. Тий. Нью-Йорк яг тэр би зүгээр бодоод байгаа байхгүй. Ордонд тоглолт үзэх чи ямар өөр мэдрэмж авдаг вэ? Тэ. Бүхэл бүтэн нэг багийг дэмжиж хахад өөдөөс нь тэгж нэгэд туслах. Тий. Тэгээд шар ус босгох цаашаа үсттэй. Тэгээд тэр цувралыг шийдсэн тоглолт байхгүй. Тэгээд зүгээр Нью-Йорк очсон байсан бол магадгүй Нью-Йорк гад ирсэн. Тий, ер нь бол тэр тоглолт шийдэж байгаа шүү. Тэгээ Нью-Йоркийн одоо Madison Square Garden сая зул сарын тоглолтоор харагдлаа шүү. Бүр ингээд телевиз уг нь ингээд амар дараад байгаа ордны юг. Тэгээд тагтал бүр ингээд амар сонсогдоод шүүгч нөгөө нэг челленжийг үзчихэд шийдвэрээ танилцуулах гад эхлээ хэлчихэд шалтгааныг нь хэлэх гэсэн чинь ингээд хэсэг хүлээж байгаа шүү те. Хүлээж хагаад намцсан хойно нь хэлж хагаад сонсогдохгүй шүү. Тэгэхээр тэр ордны уур амьсгал одоо тэгэхээр тэр тоглолтын дээр бол одоо бүр тэгээд тэр нөгөө нэг Халибертийн шидэлт ингээд хүзүүн дээр ойгоод ингээд тэр дээшээ тий ойж ингэж унж гэж бас л зүгээр кино хийхэд бас тийм зохион өгдөг тий. Бас л үнэхээр хэцүү. Ер нь киноноос уран сайхны кино шиг л юм байхгүй тэр чинь үнэхээр. He'll take it. He'll backpedal a 3 for the win and goal! He got it! Миний хувьд бол би ч өөрөө нэг жоох memory муутай юм болохоор чвэж магадгүй. Гэтэ зүгээр саяын OKC Spurs-ийн улирлын эхний учраа. Капын төлөөлөх тоглолт. Капын бүсийн авраг те. Өөр аюум шиг тэр бол бас ойрд үзээгүй гоё юм. Хамгаалтанд суурилсан нэмээд элит товтлоход тийм амар зүүн тоглолт байсан. Пегийн үед миний хувьд айгүй олон тоглолт санаанд орж байна л та. Жишээлбэл бүсийн одоо West-ийн 1-р шатны нөгөө нэг Aaron Gordon тогтдог тоглолт. Тоглолт. Тэр чинь бас суурал шийдсэн шүү дээ, тий. Яа, тэр шийдэж байгаа шүү. Тэр шийдэж байгаа шүү. Нөгөө Jokic шидэд алдж байгаа гэх юм уу, дамжуулж байгаа гэх юм уу, тий. Тэр айгүй эргэлзээтэй, тий. Jokic би дамжуулсан гэж хэлсэн ч болохоор тий. Би дамжуулсан шүү дээ. Тэр үнэхээр амар тоглолт. Тэр нь 2-1 байх тий. Хэрвээ Aaron Gordon хэргийг эсвэл 3-1 болоод Дэнүрийн талбараар явж байгаа байхгүй тий. Тэгэхээр чинь бас үнэхээр тий тэр сайн боловсон. Тэр бас амар тоглолч. Тэгээ мэдээж OKC Pacers хоёрын ихний тоглолт байна. Халибертны сүлд галзуу шидэл тэр шидэгддэг. Тий. Дундын шидэл тий. Яг ач холбогдлоо ярих юм бол мэдээж 7 дахь тоглолтыг одоо хүн болгонд ирлэх ёстой болов. Яг ач холбогдол ярил. Яг тоглолт болсон гэдэг утгаараа надад тэр Гордны тоглолттой тий сүлд тэр нөгөө Халибертны шидэлтэй тэр тоглолт бодол ер нь санаанд орж ин да. Шууд өөр ер нь гоё тоглолт байгаа юм шиг санагдаад байгаа зөндөө байгаа. Зөндөө л байгаа л та. Одоо жишээл Индианагийн тэр Кливлендийг бас барьж хождог мождог ч бас Кливлендийн эсрэг 2 дахь тоглолтын дээр бас хожицсан явж ирсэн шүү дээ Кливленд. Нөгөө нэг юуны Nuggets биш одоо байсгал Spurs ярих юм да. Spurs Nuggets-ийн өнгөрсөн үйлрэл Spurs Nuggets-ийн Spurs барьж хождог. Юу хин ч Wemby чинь гүйж очиж лого могон дээрээс 3-аас хийгээд тэр нөгөө нэг гол нь плей-оффын байрлал шийддэг. Nuggets-ыг нөгөө нэг доош нь унгаад нэг байр доош нь унгаадаг. Тэр бас юм уу. Тийм. Тэгээ саяхан бас нөгөө Bulls Hawks-ийн 150-152. Тэр аяар тоглолт гэж. Тэр нөгөө юу бас гоё л тэ. Дэнүрийн OKC-ээс ихний илүү дөрөвдөх тоглолт үлээ. Бас нэг Aaron Gordon 3-аас хийж тэнцүүлээд тэгснээ нэмэлт цаг гардыг шүү дээ OKC Дэнүр. Тэр бас амар тоглолт. Тэгээ Дэнүр авт шүү дээ тэр тоглолтыг. Тэр бас амар тоглолт болчихсон шүү дээ. Жигхэн хоёр 7 дахь тоглолт бас нэг онцолоогүй те. 7 тоглолт лөө болцтой. Тийм шүү дээ. Тэр тоглолт гоё. Ихний тоглолцсон гоё шүү дээ. Яг юугаа OKC дээр нь явж байгаад сүүлд яг бариад тэгээд нөгөө нэг Рас бөмбөг аваад салбаг туулаад хин Aaron Gordon-д тийм тэр тоглолт байхгүй юу? Тэр чи ихний тоглолт шүү дээ. Ихний тоглолт тийм. Дөрөв дахь тоглолтын дээр нэмэлцэг гарсан санагдаад байгаа юм. Гүйлүү 4 л 3 дээр гарсан те. Тэр сурлаа айгүй л олон л нэмэлцэг гарсан юм. OKC хойш дээр нэмэлцэг гарлуу яалаа. Ямар ч ихнийх дээр нэмэлцэг гарч байгаа те. Тийм санаад байна. Гэхдээ тэр Aaron Gordon шийдэл чинь унаа тоглолт дуусчих шүү дээ. Тийм бил. Дэнүр шууд нэмэлцэг биш. Шууд ерөө хонглог үүж байгаа байхгүй. Тийм билүү те. Би л тэгээс санаа. Ямар ч нэмэлцэг гард юм а энэ цувралд. Тэгээ нөгөө нэг нэмэлцэгт нөгөө Шей Жейда хоёр ч нэг баахан факталж хожигдоогүй юу. Тэгээ нэг Шей нэг инээгээ гарсан баахан юм болч молоо. Тийм шүү дээ.
Тэр чинь 2-1 болж байгаа хаа. Тийм. 3 тоглолт баг. Тийм 3 дахь тоглолт. Би тэгвэл нэмэлт цагийн андуурсан байна. За тэгээд яг ялагч нь аль баг болов? Алинд нь санал өгмөр байна гэдэг. Тий. Нью-Йоркийн тоглолт байсан гэж болж байна. Нью-Йорк Pacers эсвэл юуны хөх те. Финалийн ихний тоглолт ч юм уу. Clippers Denver гэдэг. Ер нь Denver OKC л оролцсон тоглолт байх. Маш тарах юм байна. Би одоо энэ хоёр багийн нийт 30 тоглогчийн яг Монголын сагсны финалийн тоглолтын 30 билетэнд бэлтчихэд байна. Яг ялагч нь аль нь вэ? Aaron Gordon тэгээ Halliburton-ыг хүнд гэмтсэн гэдэг юм уу? Нөө нэг Авислаг монголчууд байна. цуврал шийдсэн дээрээс нь Madison Square Garden гэдэг утгаар нь Тэ. тэр тоглолтод Тэгээд iconic celebration гэдэг. Тэгвэл тэгээ өөрөө хэлдэг штэ нэг зураасан дэр гიშгснээ мэдээгүй. Зураасан дэр гიშгснээ мэдсэн бол ийм celebration хийхгүй байсан гэдэг. Гэтэ тэрийг хийж чаддаг ч амарлах бол та. Яг тэрийг үзэх юм бол нөгөө нэг яг доош орох гэсэн чи хин Mitchell Robinson яг дагаад ирдэг. Тэнгүүтээ шууд буцаад шууд ингээ бүр ингээ 100 юугаа яг 360 иргээд буцдаг байхгүй тий. Тэр 180. Тэгээ 180. За тэгвэл юун дээр ингээд Indiana Pacers болон Knicks-ийн тоглолтод бол Knicks Pacers хэлсэн да баяр хүргье. Хүмүүс үзэж байгаа бол тий тухайн тоглолтыг эргээ санаж байгаа бах тий. Цааш нь дамжуулаад өгөөрэй тий. Манай одоо Бентогоос Эмбак Аренагийн тий 30 тикет. 30 тикет Урангааны гэж авах нь тикет шүү. За дараачих нь хэдүүлэнгийнхэн тодруулах номинац бол оны шилдэг цуврал, плей-оффын цуврал. Плей-оффын цуврал. Тий. Одоо саяны ярьсан хэдээс л асуу гэж таарах тий. Яаж л тэгж яг л тэгж таарч та. Миний бодлоор шууд энэ окей юм байна. Аваргын цуврал биш үү эсвэл Pacers. Нагаж та нарын цуврал надад бол амар болсон. Илүү гоё байсан. Тий бас ер нь тэгж үз болно. Ер нь яг зүгээр аваргын цуврал уу, тэр цуврал уу бас зүгээр Denver Clippers-ийн цувралаас гоё болдог шүү дээ. Тий. Маш гоё цуврал болдог. Өөр чинь ямар 7 тоглолт мөглөлтэй цувралууд боллоо. Өөр 7 тоглолт нэрээ гараагүй юм шүү дээ тий. Юу шүү дээ. Rockets Warriors хоёр ч 7 тоглолт тэгсэн. Тийш нэр. Тэр гэхдээ нөгөө хэдийнхээ хажууд жоохон жолтглах л та тий. Жолтон. Сүүлийн тоглолтуудаар нөгөө Curry байхгүй. 5 6 Curry байгаа. Биш ээ. 4 5 6 дээр л Curry байхгүй шүү дээ. 4 5 дээр ч үлээ. Байгаа. Curry байгаа. Curry чи Minnesota дээр очиж байгаа шүү дээ. Minnesota дээр очиж байгаа байхгүй. Бид гурс хамгийн дүүн гэхдээ хамгийн аймагтай. Хамгийн short memoryтэй гэдэг. Чи өөрөөсөө би ой муутай шүү. Манай өөрөө хэлээ байж илдэг шиг. За Denver OKC Pacers үл юм биш тийм ерөнхийдөө. Ер нь бол тийм л юм байна л да. Яг агуулгаараа гэх юм бол мэдээж аваргын цомыг шидэж байгаа гэдэг утгаар нь бол тийм байна. Хамаагүй юутай Thunder Pacers. Thunder Pacers. Тэгтээ өрсөлдөөн талаасаа бол яг neck to neck гэж харах юм бол тий Thunder Nuggets бол үнэхээр амар байсан. Thunder Pacers чинь нэг юм зарим тоглолтууд нь юм оноо ингээд тий салж малтсан айгүй их тийм тоглолт явсан шүү дээ. Тий. Ер нь Nuggets OKC-ийн бас шатрын нөтлүүд болсон хоёр талаасаа тий бас үнэхээр гоё цуврал болдог. Яг аваргын цуврал бол бас тийм одооний нэг NBA-гийн нэг шин одоо шин давуулгаа тий шин одоо юм тренд шин метаг ингэж одоо ер нь энэ сагсан бомбог одоо ингэ цааш тэр нь явах юм байна гэдэг тийм ойрын хэдэн жилдээ ямар ч тэр одоо тэг юуг нь гаргасан одоо тэг замын гаргасан тий жимийг гаргасан тийм цуврал бол байсан тий. Тэгэхээр одоо хараа аль нь нөхий. За би бол Thunder Nuggets. За юу гэхдээ шагналт нь юу лээ? Йоо цагаан сарын барилдааны бүхий өргөнөө. Яг гэхдээ энэ удаа уучлаарай нөгөө хоёр баг хоёлонд нь өгч чадахгүй нөгөө яд ч хөрөнгөлийн судал тийм боломжлохоор яг хоцсон баг гэж байгаа шүү. Юки хийж цох судал мод л. Ерөнхийлөгч яг урдуур ингээд хөрөнгөлийн судал ингээд. Энэ тусдан засуулах гэж байгаа ингээд. Тэнгүүтээ борцог тарангууд яг таараа те. Тэнгүүтээ юугаа
төрөө зүрийн бүхийн одоо хөлс авах тий. Хурж ингээд яаш. айц авах. Цагаан сарын байл та. Ирхийн бичиг. Гой шагналаа шүү. Гой шагналаа. Ууц. Ажигдсан багаас нэр уучлалсан. Арай 30-ыг Хожигдсан багийн бетоныг ортонд ширээ захиасан. Тусгаалan хоолнд оруулчих. тусаалан зассан ширээд бетөтэй авдаараа болдог шээ. Тий. Дундаа нэг ууц тавьцсан тий. Хиви бомоо. За альд нөхий. Сая Индианад өгсөн юм чинь Denver Pacers биш ээ. Denver Thunder гэдэг өгчтэй юм уу? Би зөв дэнэр танд төгмөр. Би бас Jokic-ийг Монголд бүхэн өргөнд хармаар. Тэгэд гол нь хараа тэр чинь багт нэг гэж чаж. Таандрах. Тандрах төх юм. Оо. өө чиг шиг гэсэн үү. За тийш. Jokic-тэй наатах чи хоол идэх гэдэг наа юм чи. Энд хоолт гэдэг юм. Арх тулгаж уух гэдэг. Манай ч бас аригч штэ. Тэгээд ийм тий. Гэтэ Jokic гэж шүү. Pacers Jokic хэлж шээ. Jokic аригч штэ. Дотроос намайг бодсон байдаг шээ. Гэвч өөрөө намайг бодож байгаа шиг. би тэгтээ чамааг л гэж утсан л дээ. Ер нь Гэтэ саяны зурвал чи хамгийн гол нь нэг MVP-гийн санал асуулгыг бас шийдсэн бас цуврал гэж би бол хэлмээр идэв. Ягаад тэгэхээр MVP-г өгөөгүй байхгүй эхний хоёр шатн те. Тий, ер нь Бүсийн финал дээр гарч иж өгсөн шүү дээ. тэгсэн дээ нэрээ. Айгуу сэн Их бодож өгсөн дээ. албаар хүлээлгсэн гэж хараад. ер нь шагналуудад плей-офф нөлөөлдөг л дөө. Тэрийг тэгэл үгүй гэл тоолн жил удлаа яриад яах вэ? Би бол тэгж бод. Тэр яг мессеж үчээд авчдаг байхгүй ч гэх шиг. За тэгээд өгсөн өнөөдөр нэлийн богинохон дугаар болох учраас бид хэд бол юу яатсан байгаа. Үгүй, нэг номинац байгаа шүү дээ. Юу? Нэг номинац яваад завсарлан тийм ээ. Нэг номинац ч жоохтой. Тийм ээ тий. Явуулчаа. Явуулах юм байна. За тэгээд тоглолтуудаас гадна мэдээж сагсан бөмбөг бол одоо сагсан бөмбөгийн тоглогчид бол те стил имижээр хөрсөлддөг. За талбай дээрх пүүзээрээ хөрсөлддөг. Тэгээд пүүз манай хоёр нэлийн бас сонирхдаг те. Тий. Яг манай бета бол олон төрлийн пүүзтэй юм бэлээ. Манай бид баян. та бүзээл яа. 2025 онд одоо яг шинээр гарсан. Одоо нэг re-release дээр биш зүгээр шинээр гарсан пүүзнүүдээс хамгийн ер нь нүдэнд туссан хамгийн гоё загвар гэж бодсон. Надад тэр шээгийн тэр Converse тэр бас анхны загвар тий. анхны загвар бас revolution маягийн пүүч санагдсан шүү. Ер нь нэг тийм чадварлыг аваад өмсчмөр л тийм пүүц байгаад байгаа шүү. Ер нь зааланч тэр ер нь гадуурч тэр те их тийм зүгээр санагдаад байгаа шүү. Тэр бол Монголын зөвхөн нөхцөлд яг нэг гадуур өмсдөгл пүүзнүүд шиг л надад санагдаад байгаа. Ингээ гангараалаа ч юм уу тий гангараалаа тий. Меках Догох хоёрын нэг Quiz Night дээр нь очиод нэг бичлэг хийхгүй. Тэгсэн чинь тэр пүүзийг асуусан. Шэйн нэрийн хамгийн анхны пүүз юу вэ гэсэн чинь хүмүүс амар сайн мэдчихлээ. Яг бүр ингээд техник тэргээд. Тэгэхээр бас нэг яг тэр ч утгаараа тэр чинь нэг зөвхөн саксны макс биш янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхэд бүгд мэдчихнэ гэдэг бас амар хүмүүст хүрсэн байна гэж харсан. Өөр кандидатууд гэвэл Халибуртны бас анхны пүүзэд нээлттэй Пумагийнх. Джейлен Брауны бас пүүз. Джейлен Браун өөрийн брэнд шүү дээ. 745 билүү. 743 нэг тоотой. Нэг тоо нэртэй. Нэг тоо нэртэй. Нэг сонирн пүүз гэдэг байхгүй. Тэгэд Nike-гаас гэвэл мэдээж JA3-ыг бол онцлмоор байна л да. Тийм. Мань хүний тоглолт нь л болохгүй болохоос пүүз нь бол алж байгаа. Тэр JA3 бас сод те. Одоо тэр нөгөө нэг Nike-гийн эмблемийг J үсэг болгонгуудаа A үсгээ ингэж гаргаад тэр айгуу зөвүүн дизайн болж өгсөн. Одоо нэг бас ийм swag дизайнууд болж өгсөн. Өмнө нь ч бол нөгөө нэг юутай яг л ийм байдаг л свиш байдаг гэсэн чинь ер нь бүх пүүзнүүд дээр байдаг. Тэр бас нэг талаараа бас юм яасан бэлээ. Сабрина ч 2025 мөн. Энэ жил гаргасан. Одоо эхний Сабрина ч арай юу та? 24. Бараг 23 ч лөө. Тийм билээ. Нөө нэг Стефтэй боцоотой шиддэг жилээ байхгүй тэр чинь бараг. Тэгвэл нэлээд дээр юм байна те. Гэтэ ер нь зүгээр Сабринагийн одоо яг энэ пүүзнүүд яг зүгээр зааланд бас нэлээд тийм революшн хийж явах шиг байсан шүү. Бараг энэ оны шилдэг пүүзээр шалгаж байгаа шүү. Тий, тэгээд яг би өмч тоглож үзээгүй. Зүгээр хүмүүсийн ярьж байгаа бүгд ам сайтай. Маш гоё юутай эвтэйхэн гоё пүүзний ревюуд байдаг штэ хүмүүсийн. Тэднээс ер нь харахад бараг тэр
Сабринагийн нөө сүүлд гарсан загвар нь баг энэ оны шилдэг мэлдэг болж байгаа шүү. Магадгүй шүү. Тэр загвар нь нөгөө юутай Кобигийн пүүсэлтэй айгуу төстэй юм. Хайлж байгаа төстэй харин. Ийм лоу юутай гэснээ ингээд ийм улам олон ч гэсэн те ер нь Кобигоос нэлийн инспайр авч хийлгсэн харагдсан. Тэгээд манай юу дээдлиг дээр чсэн манай тамирчид бас нэлийн өмсөж байгаа харагдаж байгаа шүү. Тэгээ Сабринаг ер нь айгүй хаасаг өмсчлээ шүү. Би бас нэг тийм заалны бүүз авал Сабрина авъя гэж юу бодоод байгаа. Тэгээ бас нөгөө хин AJ бас пүүцтэй болсон Nike-аас. AJ мичлөө? Биш AJ мичлээ шээ. AJ Wilson. AJ Wilson. AJ гэхэлэр Бэм эд боёгийн найз ихнэр гэх юм уу юу гэх юм те. Сүд бүсгүй. Тэ сүд бүсгүй те. Бэм эд боёгоос илүү амжилттай байя. Тэгтээ ичнөө нэг эрэгтэй хүн ч өөрөөсөө дээр статустай эмэгтэй хүнтэй байж чаддгүй мадгүй. Бэм эд боёг гэртээ ер нь хэр байдаг юм бол нэг юм иймэрхүү нэг юм хүлээцсэнгүү хүлээнгүй те. Болт хийнгүй байдгийн болго яадгийн бол тэгээд хоол хийнгүй гэр цэвэрлэг тоогооч могооч хэлцтэй бэлтгэлтэй явуулаа шүү. Тэгээд ээж нэг сүлд нэг ярьслаа өгсөн үст. Одоо бас миний энэ амжилтын баймын үл аим маш их байгаа гэдэг. Тэгээд хоорондоо бас тоглолдог. Тэгээд баймтай тоглож байгаа юм чинь тэгэр чи бүр утгагүй байгаас тээ. Тэгэхээр ч одоо баймч одоо NBA-д All-Star тоглож байгаа байхгүй юу? Тэгээ All-Star хэмжээний тоглогчтой өрсөлдөж чинь гэхэр чи тэр нь бүр өөрт нь амар сайн болж байгаа байхгүй тий. AJ Wilson гэснээс AJ Wilson ч одоо хамгийн шилдэг эмэгтэй тоглогч гэвэл AJ Wilson шүү дээ. Тэр чи одоо бүр ингээд WNBA-ийн бүх цаг үеийн хамгийн шилдэг үлрэл одоо тэр нь баг WNBA-ийн GOAT болох замлалтаа орох орсон. MVP Depo гээд бүгдийг авч байгаа. Бүгдийг нэг үлрэлт авсан тий. Тэгснээ энэ үлрэлт бас авчиж байгаа юм. Майкл Жорданы нөгөө нэг айхтар үлрэл шиг шүү дээ. Бүр утгаа алдуулж илээ. Барах тийм юу байхгүй мэл. Ээжийг хараа юу гэдэг вэ? Хөдөлгөөн өрнөдсөн шүү дээ. NBA-д одоо оруулмаар гэдэг. Ээжийг бүр гэж иглээсэ. Бүр real. Бүр ингээд тэгвэл бүр ингээд эмгтээчүүдтэй утгагүй нэг гэдэг. Lakers Pro-ны оронд оруулмаар гэдэг. За шилдэг пүүз юу? Шай тэгдэг нэг дээр очив. Тий. Шэй дээр ер нь та хоёр саналэгдэж байгаа шүү дээ, тий. Шэй тий яг зүгээр яг ямараар нь одоо шалгаруулах юм. Зүгээр яг стил имижүүдийг гоё шууд авъя. Одоо эдрээс сонгоод нэг пүүз авъя гэж яалаа. Тий шэй авах сонголт аа тэгээд тий спонсоршип орж ирээд ч юм уу. Яг гэхдээ Сабринагийн тэр сүүл гарсан загваруудын өнгөнүүд амар гоё. Тэгээ би Сабринагийн нас амарлаа. Тэгээ хадаа шэй дээрээ тогт. Би бол яг гангараа нэг үл шэйг аваа, заал нэг үл жааг авах гэсэн. Жаагурыг авах гэсэн. Тэр бол амар харагдсан юм лээ. Одоо Монголын тоглогчид нилээх хөмсчил. Тэгээ сүүлийн үе одоо нөгөө дүүнрийн заал мал авч байгаа харахаар ер нь амар их жаагур байл. Тэр нөгөө жаагийн тэр нөгөө тийш хоёр нөхөө тэр нөгөө юм халиунтэй нөгөө юм хоёр өнгийн өөр өнгийн тэр мэрч бас юм шүү дээ. Одоо энэ загварын ч гэсэн хоёр өнгийн ер нь байлээ. Тэгээ сүүл Крисмсийн загварыг бас гоё юм нёон юутай нэлийн дэлгүүрүүдээр харагдаад байсан шүү. Дэвин Бүкрийн пүүз чинь 25 он биш бах те 24 онд гарсан. Тэр нөгөө нэг Forest Gump-тай нэг загвар нэг Forest Gump шиг нэг бит барьтай. Тий одоо нөгөө юутай адилхан те Air Force-ийг юутай нийлүүлсэн юм шиг. Тэр нөгөө Running чи юу лээ? Running чи юу лээ? Roche. Биш. Оо юу гэдэг вэ? Nike-ийн нэг тийм пүүзүүд нь штэ. Тэрэндээ Forest Gump нийлүүлдэг. Гаццсан сонсон. За тэгээд хэдүүлээ 2 дугаар хэсгээрээ энэ хүү пүүзний нэрийг бас мэдчихэд ороод ирье гэж бодож байна те. Болцоо те. За завсарлаа. За бид эргээд ирлээ. Тэгээд саяны пүүзний нэр бол Nike Cortez байсан байна. Forest Gump өмсч гүдэг. Тэ Forest Gump болтлоо гүдэг. Тэр пүүз зүгээр яг заалан ч биш ерөн зүг гадуур өмсөх их гоё пүүз санагдаад байгаа. Тэ. Тэр ер нь хаасайг бол бас дэлхийн нийтээр өмсөж байгаа л хүү дээ. За. Одоо болохоор ер нь илүү баг гэхээс илүү тоглогчтой холбоотой. Номинацуудыг бид одоо нэг шагналгүй тий. Нэг хүнд үү. Манай шагнал бас дуусгах. Манай Бетогийн бэлдсэн шагналууд харин бас дуусгах. За тэгвэл 2025 оны заяа календарын жилийн турш хамгийн амжилттай агсан тоглогч. Одоо амжилттай агсан тоглогчийг өнгөрсөн жил Dyson Daniels авцсан л та. Гэхдээ Dyson Daniels-ийн амжилт одоо болж байгаа. Амжилт нь буурсан юу л орох гэдэг шинэ удирдлагын эхний хагаст бол тий таарах юм байгаа шүү дээ ер нь. 3-аас шидэж чадгаа хэлсэн шүү дээ. Тэгэхээр 1 сараас одоо энэ 12 сар хүртэл хамгийн
одоо төсөөлөөгүй юу гэх одоо хамгийн өсөлттэй байсан тоглогчийг яри. За одоо шууд бодогдож байгаагаар бол Кейт Каннингем бол өсөл том өсөлт бол гайхсан баггүй. Тэгээд одоо ер нь суперстарын хэмжээнд багийн франчайзын лидерийн хэмжээнд те аврагын багийн лидерийн хэмжээнд яригдаад эхэлчихлээ. Тэгэхээр яг Кейт Каннингем бас байж ер нь бол их болно гэж ер нь бол бодож байна. Одоо ер нь MVP хэмжээний тоглогч яг зөв шүү дээ. 24 онд бол MVP хэмжээний тоглож биш байлаа шүү дээ. 24 онд чинь зүгээр All Star-т орох уугүй юу л гэж ярьжсэн шүү дээ хэдүүлээ. Солигдохуугүй юу байлаа шүү дээ. Энэ багт тоглохыг хүсэж байна уу? Бетогийн хувьд. Миний би бол бага ярина. Яг хараад үзсэн чинь 24 онд Стефан Кастл 11 оноо 2 самбар 3 ассист дунджсан юм байна. Тэгээ яг 25 оны 1 сарын 1-ээс өнөөдрийг хүртэл 17.5 оноо 4 самбар 5 ассист гэдэг өсөлттэй байгаа юм байна. За тэгээд тоглохны хувьд бол ирсэн байсан, бөмбөг алдал буурсан байсан. Тэгэхээр ер нь usage rate нь өсөж л байгаа л да. Гэхдээ яг бага гэдэг утгаар Стефан Кастлыг бол. Тэр ер нь Кастлийн өсөл бас тоглолтоос тоглолт. Минутаас минутанд өсөж байгаа шүү. Үлрэлийн ихэнд бөмбөг алддаг гэдээс одоо бөмбөг алдал нь багассан 3-аас идэж эхэлж байна гэл. Хэдүүлж подкаст дээр зөндөө ярьсан дөө. За өөр өрсөлдөгч гэх юм бол би бас Дэни Авдияг онцлмоор байна л да. Дэни Авдия гэдэг хүн одоо Вашингтон Wizards гэдэг соронгүй франчайзаас хурж ирээд тэгээд өнгөрсөн жил яг MIP тэгж хүчтэй үзээгүй ч гэсэн улирлын төгсгөлийг бол маш сайн хийсэн. Фэнтези тэр тэ хамгийн их одоо авагдсан солигдсон тоглогчдын нэг болсон. Тэгээд энэ жил ч гэсэн одоо All Star-т орох эхний улирал нь болохоор баг болчих шиг болж байна тэ. Одоогийн нөхцөл байдал дээр. Тэгээд нэг багийн ер нь бас лидер тоглогч юм болтлоо хөгжиж чадсан гэж бодож байна. Олон талт тий. Дэни Авди бол яхах юм уу? Тэгээ яг overall гэх юм бол би бол Кейт л гэх юм байна л да. Яг өрсөлдөгч нь бас Кастл байд яа гэдэг. Зөв яг нэр honorable mention гэдэг шиг тий нэр дурдах хүмүүс бол зөндөө л байна шүү дээ. Яг одоо саанд бол орж ирж байгаа. Одоо Жейлен дүүрэн байна жишээлбэл. Яг зөв Жейлен дүүрэн байна. Одоо жишээл Colin Gillespie гэдэг залуу бол энэ бүлээл зүгээр ингээс юу хийж байгаа хөтөсөл хийж байгаа хөөх тий. Хинс мэдгүй толж байлаа шүү дээ. Тийм. Тэгээд худалчунд Остер Эвс гэл орж ирж шүү дээ. Остер Эвс стат үүссэн. Тий. Остер Эвс байна. Джейлен Джонсон байна. Тий. Харрисон Барнс байна. Тий. Хөө Харрисон Барнс стат нь өссөн үү? Тэгтээ Харрисон Барнс энэ жил мөнгөө солиод. Юу л болсон гацчихсан юм байна. Харис барс чи юу лээ гэж бод. Цааш гой дэмжээд гой түрээд явах юм болов гэж бодсон. Манай барс гэж бодсон. Тийм гоё нэрс байна. Мэдээж Dyson Daniels-ыг дурдах хэрэгтэй тийм. Эхлэл хэсэгт бол амар өссөн. Dyson Daniels чи зүгээр сэлгээний тоглогчийн үүргээр очих тун гэсэн нөхөр гарааны ашигладаг хамгаалагч болсон шүү дээ. Тэ. За тэгвэл нэг дээр тогтвол Кейт Каннингем хэмжээр тогтвол. За тэгж лах шүү тий. Кейт Каннингем. За шагналын үлээ. За хараа. Чи нөгөө Кастлтай бодоод өөр юм бодчихсон л хата. За энэ юу юм бэ? Одоо удахгүй 2 сарын дараа цагаан сар болно. Кейт Канни хамда өгөөж чихэр бовын 3 сая 500 мянган төгрөгийн эрхийн бичиг бэлгэлж байна. 3 сая 500 үчтэй. Тэндээс тэгээд тавгийн идэ ууц шүү гэдэг юм тэгээд. Ямар ч тач ширээн дээр бол санаа зовлтох болох нэ манай Кейт. Тийм ээ. Тарах бэлгэн дээрээ бас санаа зовхгүй нь шүү дээ. Йоо чихэр бов ороод ирэвтэй. За тийм. Ямар нэгэн реклам байхгүй шүү. Бид нэр чихэр боо ширээн дээрээ тавьчихдаг багтаа энэ. Манай баяах. За дараагийн кандидат оны шилдэг хамгаалагч 2025 оны шилдэг хамгаалагч. 25 оны турш тий хамгийн их одоо хамгаалтын ачааллыг үрж хамгийн ер нь бага одоо юу довтлогооны эсрэг талд одоо авч явсан гэх юм уу тий юу гэж гоё яа. Би статистикууд харлаа л та сая. Тэгсэн чинь ер нь өрсөлдөгч юм байна. Одоо хэдийгээр Чэт Хонгрен их хэрэгж байгаа. Үкисигийн гарааны тавлаа элит хамгаалагч гэж байгаа боловч Чэтийн хамгаалтын үзүүлж ер нь баг дотрооч лигт ч ер нь яг энэ 25 онд бол бүр онцгой. Чэт ч өөрөө нэг гинтлээс 2 сард ирж байгаа шүү дээ тий. тэгж байгаа тий. Тэгээ тэрнээс хойш ер нь баг тоглолт үнцсэнгүүл тоглолоо шүү дээ. Финалд үнжөөгүй. Тэгээд тэр хамгаалтын үзүүлэлт нөлөө бол аимшигтай байна. Яг зүгээр ягаад энд нэг Вембиг дуртахгүй байгаа вэ гэж гайхчихж магадгүй. Вемби энэ онд 36 тоглолт байлуу.
хэдхэн тоглолт 30 хэдхэн тоглолтод л орсон байгаа. Тэгэхээр яагаад ч одоо бүтэн 70 тоглолцсон хүнтэй өрсөлдөх боломжгүй л байна л да. Дээрээс нөө Wemby ч нөө цусны бүлэгнэлээс болж нэг яг All-Star-аас хойшоо ерөөсө тоглоогүй шүү дээ. Ер нь одоо энэ онд чинь нэг 80 орчим тоглолт болсон байлээ. Тэрнээс талдан тоглоогүй гэдэг чинь. Тэгээ сая бас нэг жоохон гэмцэн гэдэг. Ер нь тийм жоохон эрүүл мэндийн асуудалтай. А зүгээр яг нэг тоглолтын дээр нөлөөг нь харах юм бол шал өөр юм гарна л да. Тэгвэл шал тэгвэл байна. Биш нэг хэлээд тастаа 65 тоглосон л бол Wemby авна гэдэг. За хүлэгний хувьд Chet дээр өөр Chet-с гаднаас өөр гэх юм бол за мэдээж яг хуу 2024-өөс 25 оны үлрэлийн одоо Defensive Player of the Year буюу Evan Mobley-г бас дурдах хэрэгтэй байх гэж бодож байна. Гэхдээ энэ үлрэл бол үнэхээр бас тэр хэмжээнд л хүрэхгүй байна тийм ээ. Тэгж нөлөөлж чадахгүй тийм. Хүлээлтэнд хүрэхгүй байгаа Evan Mobley. Тэгэхээр яг хуу яг аргагүй биш л дээ. Гэхдээ яг дурдах хэрэгтэй гэж энэ бол бодож байна те. Draymond Green-ийг ярихгүй мó бро. Draymond Green-ийг яг хэрэгтэй шүү дээ. Яг одоо өнгөрсөн үеэл бас Golden State-ийн хамгийн одоо defensive rating-ээр бас нэлээд дээгүүр байсны гол одоо амин сүнс нь бол мэдээж Draymond тийм ээ. Одоо ч ер нь эхний дүрт явж байгаа шүү дээ. Хамгаалт rating-ээр. Тэгэхээр Draymond Green-ийн хамгаалт бол угаасаа л элит хэмжээний. Тэгээд арай одоо Chet-с илүү гарах юм уу юу гэдэг бол бас чанга зүйл баг. Манай Steve Kerr тэр уур чадварыг хэтрүүлэн ашиглаж томчуудаа үзүүлээд уурыг өргөд байгаа болохоос тэ. Нэрийг нь бараад байгаа болохоос. Draymond Green нэг тэр нөгөө нэг тоглолтыг орхиж гардаг тэр баг нь бол аягүй сайшаадсан байл ч тэ. Ашгүй гцсэн байл Jimmy бүр асуудал үүсэхгүйгээр ингээд гараа явцсанд баярлаа гэж байгаа юм байл ч ямар шийдвэр өгөхгүй юм байл. Өөр их юм бол мэдээж нөгөө Томпсны ах дус ялангуяа Amen Thompson-ыг дурдах хэрэгтэй хан урч байгаа юм уу. Слайм адус мангас 5 байралд өөр хамгаалж болох гэх юм бол Amen Thompson бас байж болно. Тэглүү ах байж болно. Тэгээд бас зүгээр дурдах юм бол Dyson Dennis байж болно. Ер нь өнгөрсөн үеийн чинь бөмбөг тасалтаар 3 бөмбөг тасалсан тоглолт. Түүхэнд байгаагүй. Тий, харин тий. Хамгийн сүүлд 3 бөмбөг тасалсан од ч одоо юу гэлээ 70 донд нөлсөн гэлөө. Баг тэр Gary Payton ч баг хийгээгүй тий. Тийм их хэцээсэн байгаа тоххой. Тэгэхээр бас гайхалтай. Alex Caruso гэж хүм заавал ярих хэрэгтэй тий. Одоо плей-оффын өнгөрсөн улирлын плей-оффт бол одоо тэр хүн чинь хор хутга Jokic-ийг хамгаалсан юм шүү. Зүгээр тэр одоо OKC Denver цувралын 7 тоглолтын дээр гарч ирээ зүгээр Jokic-ийг хамгаалсан шүү те. Тэгэл дуусгацсан. Тэр бас кандидат биш honorable mention байх хэрэгтэй. Тийм. Өөрөөс нь хит дахин том тий. За магадгүй хамгийн шилдэг моментийн хамгаалагч гэвэл яг зүйлээ хэлэх. Одоо тэр нэг түрүүнд дурдсан Thunder Spurs-ийн тоглолтын эхний тоглолтын дээр чанангаа алдсан шүү дээ тий. Хамгаалтуудаараа чанангаа алдсан шүү дээ. Wemby-гийн уур чадвар арай л илүү байсан болохоос тий. Тэр бөмбөг цогтөг мөгтөг чи өөр тоглогч 90 баргийн тэгж барьж авч хийхгүй. Тий, ер нь. Тэгэл одоо зүгээр эхний шатн дээр 2 дугаар шатн дээр одоо Anthony Edwards-ыг яаж хамгаалж байгаа тий. Тэр мөр зүгээр л Caruso бол үнэхээр нэг тоглолтод Halliburton-ыг одоо баг 10-аас доош авахулдаг ч юм уу тий. Тийм их хамгаалтууд. Jokic-ыг одоо 2 м 10-таанууд нь хамгаалж чадахгүй шүү дээ. Тэгэхэд л нөхөр өөрөө метр дөнгөж 90 орчим шүү дээ. Тэгчээд л бүгд бүтэн плей-оффын цувралын 7 дахь тоглолтын дээр хамгаалчих чинь гэдэг. Ядж байгаа цагаан арьстай залуу тэр чи бүр. Учир зүггүй зогсоогоогүй л дээ. Тэгтээ зүгээр тэр чинь шууд тэр хамгаалтаас болж хоцсон ер нь бол. Тэр чи арай нөө 40 20 хийхийг нь ер нь бол 20 10-аар болгочихж байгаа гэсэн үг байхгүй тий. Тэр бол нэг марк тагналтын сүүлийн хөтөр нөх байхгүй. Бүр ингээд нэг хамгийн одоо нэг хадгалж ирсэн хөтөр. Нууж тий. Нууж байгаа. Гармаага бүр ингээд төтөг гээд. Тас атгачаад тий. Гармаа чи юу байхгүй юу ч байхгүй гээд. Салаавчлаа. Тэг тэгж жагаад ингээд сүтэ цатэ цовин Alex Caruso-таа гаргаж байна. Төтөг. Гилийн төтөг. Төтөг гэдэг. Биш. Танаа Joker байгаа юм уу? Манай да. Тэгсэн биш үү арга бодлож байна. За тэгээд нэг хүн дээр тогтъё. За манай үсэн бэлгээ бодчихъя тий. Chet дээр л тогтъё доо. Тий. Хэдийгээр сүүлийн дэр нэг Wemby-гийн эсрэг муу харагдсан болохоос биш. Бүтэн жилээр нь зураглал Chet амар уу. Одоо хүртэл ранкийг бараг тэргүүлж байгаа шүү дээ. Chet-ийн нөгөө биш Wemby-гийн тоглолтын тоон арай гүйтж орж ирээгүй байгаа шиг л тий. Тийм бас. За тэгээд яг одоо плей-офф дээр ч тэр ер нь одоо яг гол одоо самбрын одоо OKC-гийн одоо гол самбрын хамгаалагч ч тий. Энэ оны хугацаанд байгаа defensive rating нь 105 юм байна лээ.
Тэгээд ер нь сүүлийн жилүүдэд ийм defensive rating-тэй баг болчиход байгаа шүү дээ. Нүг яг юм 2 жил дараалаад амар сайн хамгаалалттай явсан баг цөөхөн шүү Тий. дээ. Ингээд одоо жишээл өнгөрсөн жилийн Cavaliers унтсан байгаа байхгүй те. Хоёр ингээ өвлөрөл дамнан хичээх юм уу эсвэл за тэгээд шагнална манай хүний. Чи тийм шиг. Юу вэ? Энд одоо ерөнхий шагналууд дуусаад би томоотой цааш нь хийгээд бас том юунууд байгаа. iPhone 17 Pro Max байна. Тэгээд нөгөө нэг онон шилдэг хамгаалагч гэдэг учраас гэж байгаа учраас нөгөө нэг айгүй биеийн юу гарч байгаа бах. Тэр ч утгаараа би энэ King Tower-т юутай байдаг юм. Баша массаж айгүй мэддэг юм аа. Тэнд Сайхан барайнд орох. тэнд 2 сая төгрөгийн ирэх бичгтэй. Нэмэтийг хоёлаа нөө цогтоогоос асуугаа тэр хатан байдیں۔ Хатан байдیں۔ Монгол уламжлалт барай. Сайхан. За би ямар ч King Tower-т гоошоо массаж мэддэггүй шүү. Сая бодож олсон юм тэр байлаа. Манай нэг гоошоо шараа жоох өөр массаж л мэдэх. Өөр гуутай массаж л мэдэх. Арай гоошаа гэдэг арай өөр юм өсчлээ. За яах вэ? Тэр нөө нэг илтэйг нь хэлэх нөө гэсэн иштэйг нь Авин хэлчих. тэглээ тэглээ. Тэг болохгүй бол манай бета өөрөө бариад өгчнө. Юунч King Tower Энэ ши MFTV үзсэн байх шиг. За манай чэт бол одоо сайхан биеийн амрыг Монголд ирж Итлэх нэ гэж. цагаан сарын барилдаа үзэр ирэхтэй юу байхгүй. Багаар ирж үзэн шүү дээ. нэг сар хоёр тулаа. Гой шагналуудыг өгч гинэ. Тэг хэдүүлээ тэмдэглээд явцгаая. За дараа нь их гоё бас содон кандидат байт. Энэ бол оны шилдэг аав хүүгийн шагнал гэж байна. Оны шилдэг аав хүү хоёрын шагнал. Энэ одоо хосоодын шагнал юм уу эсвэл аав хүү гэдэг. Гоё хамтаараа шагнах нэ. Хосоор нь баг хайнаа явах аав хүүгээр нь хайнаа явах ирэх юм биш бас үгж магадгүй. 2024 23-д ирэх юм бол одоо мэдээж Jokic AD гэдэг аав хөө тасархаа тэргүүлэх байсан. Лука Букер гэдэг. Өмнөх өмнөх жилүүдийг зүгээр бодох юм бол тэгэхээр энэ жилийг харин юу байна? Хэл одоо хэл. Зүрхэнд чинь байгаа одоо хэл. Шилдэг аав хүү. За өөрөө хэлчихье. Би одоо энэ хүнийг яг цугтан шагнахаар чинь нэг хүнийг одоо баахан шагнах хэрэг гардаг. Чэ томгрын гэж хүнийг. Тэгээ өөрийнхөө гавьяагаар биш хүний гавьяагаар шагнуулах гэдэг. Хүн болсныхоо төлөө. Аавын буйнд эрхэлж яваа хүл юм байлгүй. Аавын бид газар үзэж яваа юм тийм. Хайнаа явна. Энэ бүлэгтээ ямар амар тохирч байна. Шаглыг нь би хайнаа биш юу вэ? Бококро 7 хоног Бээжингийн Диснейтэй 3 хоногтой нийлүүлээд 10 хоногийн эрхийн бичиг бодцсон байна тий. Ямар тааж эзэн хэм болох нь тий. Шууд очиагүй л үү. За өөр за чэт маань бас хүү болж байгаа шүү тий. За өөр одоо авах хөөхөр Хайли Бёртон ч бага хүүхэдтэй болоо зү. бас тийм тий. Никсийг 2 жил дараалж очиод Брансныг хүүхэдтэй болгочихж байгаа. Янасыг 2 жил дараалал очиж байгаа. Тэгээ яг нэгэнд нь байгаагүй л тий. Тэр нь өрсөлдөгч хүм үү? Өрсөлдөгч юм байгаа мó гэдэг таахгүй. Өөр чин Боол нь байгаа да. Никола Йокич ч юм уу Клиперсийн аав штэ. Тий. Йокич ч юм уу Клиперс гэдэг багийн аав байгаад байгаа штэ. Хоёр тань шилдэг аав хүүдээр Кавай болон Кавай ааваа авахыг тодорхойлно. Тэр чи оны шилдэг хамаатай садан юм биш. Биш хард тэр нэг өөрийг нь мөнхөд ингэж удирдах бүх гэрэмэрийг хийж байгаа гэдэг утгаараа эзэгнжийн гэдэг утгаараа Кавай ааваа бас тийм те. Эзэгнжийн гэдэг утгаараа нөгөөх нь аавынхаа өдөөс юм хэлэхгүй те. Дайдын болж байгаа байхгүй. Дайд. Сайн нөгөө 2 дугаарын өмнө манай нөгөө Нью-Йоркийн манай дэмжигч Будаа орсон шүү дээ. Будаа саяхан нөгөө Нью-Йорк Кавсын тоглолтын дараа нэг юм зураг оруулсан байлээ. Мичл Робинс, Эвен Мобли, Жэ Даалан гээ хүүхдүүдтэйгээ сайн гэр бүлтэй. Тэр ер нь олон жил бас аав хөө. Тэр олон жил болж байгаа. Ер нь одоо сая Жэ Даалан ер нь нэгдүгээр ангид орохоор болцсон шүү. Ер нь нэлээд том болж байгаа тийм. Нэлээд том болцсон. Бичиг үсэг сурж байгаа шүү дээ. Одоо нэгдүгээр ангид орох төгссөн. Сая зул сарын тоглолтын дээр хүртэл Мичл Робинсон чинь сэлгэнээс гарч ирж
ямар амар нөлөө үзүүлв те. Тийм шүү дээ. Өдөр шүү дээ. Тоглолт эргүүлсэн. Дөрөвдүгээр үед тэр тоглолтыг ерөөсө 3 самбар аваад шидсэн шүү дээ. Айгүй Нэг тоглолтод 8 билүү 9 билүү тоглооны самбар авсан те. 10 самбараас 9 ч гэж утгагүй. Тэр наа ч бас гоё. Тийм байна те. Тийм кандидат болж байна. За 3 юу болж ирвэ те. Кавай англитайгаа. Тийм. Юу шүү. Манд нь хоёрхан юу байгаа шүү. Билет байгаа шүү. Тэгээ Мичл Робинс, Эван Моблиг хин 3-ыг бол барахгүй юм биш үү те. Тэгэхээр Жаред Аллен 3-тай. Яг хөө зүгээр Жаред Аллен Мобли 2 дундаас нэгийг явуулж болох юм те. Шодоод байгаа. Хоруудаад гэж. Гэхдээ яг одоо хамгийн халуухан байгаа нь дээр нь Wemby Chet гэдэг ч юм уу. Энэ одоо гэхдээ хэдэн ч жил үргэлжлэх юм байна те. Одоо тэгээ Chet тоглолтын арга барилаа ямар нэгэн байдлаар өөрчлөхгүй болоо. Энэ бол карьерийн турш үргэлжлэхээр шүү дээ. Одоо яг контролоод байна л да. Chet ингэж өндөр урт дээрээсээ хурдаар тоглодог бол яг тэрийг нь хийж байгаа өөрөөс нь өндөр хүн байгаа тань л да. Тэ. Тэр нэг Джеймс Хартон гэдэг үстэй. Янасыг зүгээр Google дохоод идэг 2 метр 10-тай хүн бол хийх хизээч шилдэг байна гэсэн чи яг хажууд нь ингээд Westbrook муухай харцсан. Яг тэрийг нь хийдэг метр 90-тэй хүн. Rockets нэг баг байсан шүү дээ. Тийм шүү дээ. Ялангуяа нэг баг тоглохдоо ерөөсө тэрийг л хийдэг байлаа шүү дээ. Гүйж ороод дохоод. Гүйж ороод дохоод. Угаасаа нэг эсрэг нэг дайрч ороод дохоод шүү дээ. За тэгвэл Chet Wemby 2 дээр аав одоо хүүгийн оны шилдэг аав хүүгийн. Оны шилдэг аав хүүгийн шагналыг Тэгээ та. За өгөөдөө. За яг ер нь яг бид нар мартсан юм бол бас зөндөө байгаа. Та хүмүүс комментээр үлдээгээрэй. Гэхдээ яг одоогийн бид гурыг гаргаж байгаа шагнал дээр бол энэ хоёрыг байна. Ер нь санагдж байгаа нь тэр л байна тий. Юу байгаа шүү Chet. Шүү Chet яриад шагнал чинь одоо аав бид газар үзэж яваа. Шагнал чинь 1 сард байж болно. Тэгээд нөгөө нэг Фококор 7 хоноод наашаага 3 хоног Бээжинт тичээд тэгээ 2 сард тий цагаан сарын үеэр нөгөө нэг барилдаа нь үзээд яг маршрутч бол гоё таарж байгаа юм биш үү. Тэгээ сайхан 1 сарын амралттай тий. Амралтаа аваад ирээд. За шагналын дээр ард сая Фокок Хосороо аахгүй. Угаасаа Chet одоо сая сүүлийн 3 тоглолтоос болж баг бүх хотод орохоргүй болж байгаа шиг байна. Тэр амралтын 7 хоногоор ирэхгүй. Тэгээд цагаан сарын барилдаа үзээд. Автага Фокок явах юм байна тий. Тий, автага Фокок Бээжингийн Диснейгэр Бээжингийн Диснейгэр бас гоё илчээд зураг мургаа хөргөө татуулах баха. За баг Бээжин ингээд ирээнээр нөгөө богоноор баг орж ирэх юм шиг. Богоноор нөгөө унтлахын богоноор орж ирэх. Унтлахын богоноор орж замын үдээс сайхан. Wemby Chet хоёрыг унтлахын богоноор яаж авч явах юм? Тэр хоёр ч бүр ингээд шууд тулна үсттэй. Монгол руу ирдэг богонд шууд ингээд Wemby Chet хоёр дээрээ богоо дотор ингэсэн байсан. Тэр нөгөө нэг коридороор нь ингэж унтуулахгүй бол багтахгүй баха. Яг нэг бүхийг дотор ингээ хатралтцсан тий. Тэгснээс ингээ 13 тоглолцсон. Дотлог гэсэн. Богоны нөгөө оф шиг лээд авдаг юм шүү. Оф шиг нөгөө суугаа явдаг. Угаасаа хөвчихгүй. Зайг болохоор. Мөнгө хэмнээд бас. Бето олон хүнд хүрээнд орж ин да. Манай Бето шууд одоо юун дээр шууд яастай. Шууд тосон шүү. Шууд явж асуулаа. Сүм замын бодол дээр. Вокзал дээр. Вокзал дээр сайхан машинтайгаа чин да. За дараачийн тэгвэл одоо ерөөсөө бид эдийн 2 л шагнал үлдсэн юм байна. Номинац. Тэгэхээр нэг нь хурдан тусчих واخ. За тэгвэл оны хамгийн шилдэг одоо юу гэдэг move буюу одоо signing те тухайн тоглогчийг солилцоогоор ч юм уу эсвэл гэрээлж авчирсан. Энэ дээр бас нэлээд олон тоглогчдын нэр гарах бах. Жишээлбэл одоо хамгийн шууд санагдж байгаа нь Kevin Durant-ийн солилцоо бол байна. За мэдээж Luka AD хоёрын яг энэ хоёрыг нөгөө үйл явдал дээр оролцсон болохоор түрдээ хасчих. Дээрээс нь нөгөө нэг эн чин шууд AD нөгөө нэг Mavericks яг тийм амар сүртэй нөлөө болохгүй. Одоо сая гэмтэж мэдсэн учраас. Дараад байна л та. Жингэн дараад тий. Сайн муу гэдэг утгаараа жингэн дараа шок юм шүү дээ. Тий, сайн Desmond Bane-ийн солилцоо гэж болж байна. Нөлөөгөөрөө гэвэл манад Fox ирсэн гэвэл нэлээд том нөлөөтэй байгаа учраас нэлээд дээгүүр орж яригдчих болох баах. Тэгээ. Тий. Өөр
бүр хуцсан бол Люк Корнеч гэдэг шүү дээ. 15 мав дотор ч юм уу те 10 дотор ч юм уу байж болно те. За яг ер нь зөв Кевин Дурант бол бас ер нь авах одоо манай бетагийн дараагийн шагналыг авах магадлал бас нэлээд өндөр болоо гэж бодож байна. Яг гэх юм бол энэ багийг одоо юм зүгээр юм зөв претендер багийг контендер баг болгож байгаа байхгүй. Энэ бол одоо нөгөө шууд аврагын хэмжээнд яригдах юм баг болгож байгаа учраас яг одоо нэг солилцоо багийн чанар чансааг бол ингээд төвшөө ахиулж байгаа гэдэг утгаараа бол Кевин Durant-ийн солилцоо бол нэлээ бас Rockets бол нэлээ ашигтай гоё солилцоо. Rockets контендер үү? Rockets бол миний хувьд бол контендер. Одоо юу? Тий. Өнгөрсөн үйлрэл KD-гөө бүсийн 2-оор гарсан баг штэ. Гэхдээ нэгдүгээр шатад аваагүй шүү дээ. Тэг яг одоо Rockets-ыг хэдвэр шатыг давахыг мэдэхгүй л байл та хэдлээ. Хараагүй байгаа учраас. Чи юу контендер биш гэж бодож байгаа юм те. Одоо тэгтэл харалт. Одоо эн чин өнгөрсөн KD-гөө 2 төсөн баг KD-тэй 6-д ороод ирж байгаа байхгүй юу? Нөгөө бусад багууд нь сайжирчлаа л та. OKC юундээ Denver сайжирцсан. Spurs сайжирчлаа. Rockets сайжирч чадаагүй байгаа юм шүү. Яг наатантай нэг тийм ялгаа зөрүү байхгүй одоо тэгэл чинь өнгөрсөн жилийн хожлоос их хожил авчихад л болно шүү дээ. Тий. Яг 25 он ол ярил Тий. зүгээр. Тий. 2-6-аар унсан ба шүү. 25 онд бол 6 л орцсон байгаа юм уу тий? Тий 6-д. Тий 6-д байгаа. Наа 6 чинь тэр Lakers-ыг хасаас юм. Юу хийж явж байгаа. Lakers-ыг 25 оны одоо эцсийн байдлаар 6 дээр. Тэгэхээр KD-х яг тийм үү? Яг KD-тэй багийн кондитер л гэж ярина л та. Өмнө нь бол хэдүүлээ таамаг гаргаж хахад бол Rockets-ыг хожино гэж таамаг бол таамаг төгсөн байхгүй зү? Байлуу байхгүй тий. Warriors-ыг юу яаж болох юм те зүгээр хамгийн сайн ажилласан баг гэдэг утгаар нь Nuggets-ыг оруулж ирж болох байх тий. Мэдээж Cam Jones-ны одоо солилцооноос гадна Bruce Brown за Jonas Valanciunas те Tim Hardaway Jr. Тэд нүүд гол нь энэ идээс хамгийн сайн Tim Hardaway Jr. нь байгаа тань л та. Тэгвэл юу юм шүү. Одоо хараа солилцооныхаа хар дээрээс Brown, Valley Adrag авах боломж нь үүсэж байгаа гэдэг утгаараа MPJ Cam Jones-ны солилцоо юм шүү. Тий. Бас байж болно. Энэ яагаад тэгэхээр хоёр талаа хоёулаа ашигтай л байна л та. Тий. MPJ чинь нөгөө талдаа очиод бас алж шүү дээ. Тэгээд Cam Jones-ийн ирснээр нөгөө Nuggets эднэрийг авах нөгөө зайн үүсэж байгаа тий. Цалингийн зайн үүсэж байгаа гэдэг утгаараа бас байж болох юм байна. Тий. Болно. За өөр кандидат гэх юм бол мэдээж яг Dyson Bay-ний солилцоо байж болж байна. Гэхдээ яг Орландоыг бидний хүссэн шиг бас байхгүй байна л та тий. За миний хувьд одоо Nuggets-ийн тэр солилцоо юу эсвэл Fox-ыг авдаггүй юм байна л да. Би бас зүгээр Darren Fox-аар санал нэг. Ер нь бол Darren Fox-ыг одоо энэ баг бол Spurs-ыг одоо ер нь зүгээр одоо манай үзэгч ер нь санал нийлэх баг контендер баг болчих жоох байхгүй. Энэ бүр маш хурдан ирэхэд одоо энэ Fox-ын солилцоо бол бүр ингээд төгсгөөд өгч байгаа байхгүй. Тэгэхээр за хараас нь Harper-ыг авчиж байгаа бас тий. Тий, Harper-ыг авчиж байгаа гэдэг. Энэ бол одоо бас үнэхээр гоё солилцоо. Тэгэд маш хямдхан авсан шүү дээ. Ер нь бол Fox шиг тоглож байгаа. Үнгүү авсан шүү. Харин тий. Ер нь Kings-ийг тарихтаал сайхан. Манай Kings-ийг бол тэгэл бүгд тарихж байгаа юм чи. Энэ Kings бол ямар амархан юм бэ те? Ямар амархан юм. Одоо тэгэл нөө найрахад амархан охин гэдэг шиг. Одоо Keon Edels-Melsig сайхан найрхаа л нөгөө нөгөө нэг юуны чинь багийн эзнээ чинь нэг орой хоолн боолнд өрцсөн те. 7 оны юм ярьж байгаа. Хоёр чипс мипс өгч байгаа. Хоёр лейсер те. За лейс мипс өгч байгаа. За зүгэл Fox дээр юу санал нэгж байгаа шүү дээ. Тэгээ одоо нөгөө авсан үнээр нь бодоод үнгүү авсан дээрээс нөгөө талдаа value-гаа өгч байгаа шүү дээ. Тэгээ тэгэнгүүтлээ бүсийн плей-инд ч орохгүй байсан баг 25 оны ихэнд 25 оны төгсгөл одоогор зэрлэг өрөндөө хоёрт явж байгаа гэдэг утгаар миний хувьд бол тэг Fox л юм байна л та. Тэгээ Fox-ыг авч байгаа үйлдэл. За Fox төгөө. Fox болно. Өнгөрсөн зүгээр 24 хонд гэж гаргасан бол юуг л нэрлэх үуч те. Хартенштайн Caruso 2-ыг нэгтгэсэн. Ямар ч маргаан. Тэрийг бол асуудалгүй нэрлэх үуч те. За тэгээд Fox ямар шагналах гэж байна. Энэ ч нөгөө Fox-ын гавьж шүү дээ. Энэ ч нөгөө багийн арын албаны. Тий, тэгээд багийн арын албаныхын чинь завгүй байдаг хүмүүс. Яг 100 нэг юм хальт зав гарч ирж байгаа. Тий, нөгөө бүх сагчд амраа тэр үеэр нөгөө яг гой боломж нь үүсэж байгаа. Наадмаар Австралийн Эди Вильямс Монголд ирж барилдана. Бас яа. Тэгээд тэр үеэр бас цугтаа ингээд хоорондоо цагийг зугаатай өнгөрүүлэх боломжийг нь үүсгэх зорилгоор наадмын барилдааны хүндэтгэлийн билет болон хөвсгөлийн 3 өдөр 4 шөнийн аялал. Оо ямар гоё юм бэ. Яа хөвсгөл далаа үзүүлэх нэ. Арын албыг багаар нь шүү. Бэтэ тэнд бас
Удахгүй Спurs орох нэ. Одоо манай бетод одоо нөгөө манай Монголын одоо аялал жуулчлалын яам маам те үзчихвэл одоо бетод одоо шагнал магл бас өгөхгүй бол энэ ч одоо дэлхийн томчуудыг авчрах гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Соёл жуулчлалын юм ажиллая гэсэн. Чэт Вемби дээр ч одоо ингээд замын өдөр богоноор оруулж ирэх гээл тий. Тэгээ онгоц гэж үн өртөг гэлгүй тий. 7 хоногийн аялал маяллаар сайхан явуулж байгаа. Тэгэл гоошаач гинүү гулгаач гинүү. Өөрөө аварж ах хэлгээр хамгийн үзээтэй октодод тийш аваачаад. Одоо энэ бизнес плазагийн 21-ийн давхар махарлаа гэх. Тэр нь юу гэдэг вэ? Чи мэдж байгаа хөө. Чи мэдхгүй л юм шүү дээ. Энэ өдөр болго хард юм байж тийш. Подкастын өмнө өөр юм яриадсан. Тэр мэдгүй ч тийм ээ. Дээр шинжилсэн чинь бүр ори. За энэ чи бүр том үний подкаст боллоо. За сүүлийн номинац. За сүүлийн номинац маань бол сонирхолтой. Хэдүүлээ 5 тоглогч нэрлэнэ. Тэр 5 дундаасаа бас хамгийн шилдгийг нь сонгоно. Тэгээд 5-ыгаа бас ранкл бол бас сонирхолтой юм болов гэж бодож байна. За энэ бол мэдээж 2025 оны шилдэг 5 тоглогч. Календарын жил юм те. Календарын жил. Тэгэхээр энэ дээр бол Вембиний юм орох уу? Оролцох уу? Харин яг нөгөө 25 оны 1 сарын 1-ээс өнөөдөр хүртэлх статистикийг харлаа л да. Тэгсэн чинь Вемби дөрөв хэлсэн нөгөө баг тал тоглолтод ч орж чадаагүй тий. Нэгдүгээр хоёрдугаар статистикийн хувьд нөгөө гайхалгууч амар юм байна. Яг 25 оны статистик. Одоо тэгээ нөхөрчин бас сэлгэнээс тоглоод байгаа шүү дээ. Стата бууруулаад. Тий, ингэж байгаа юм байна. Манай хүн чинь нөгөө 22 оноо 12 самбар 4 ассист байв уу? 3 блок. Тэгээ нэг 3 блок байгаа юм байна. Тэгсэн чинь нөгөөдөл нь одоо яг нөгөө хүмүүст харагдж байгаа нь бол нөгөө улирлын статистик харагдаад байгаа. Тэгмээд яг 25 оноор нь харж үзвэл ташраад 30 оноо. Оо тийм. Тэгэл 8 гээд л одоо ерөөсөө Йокич ч мөр 30-10 байгаа шүү дээ. Тийм. Йокич яг трипл дабл 30 29 оноотой лөө 30 оноотой трипл дабл байна. Статистик нөгөө самбар ассист нь өндөр гарч чадаагүй хин Шейн оноо болохоор 34 байна. 33 ч байлоо. Тийм баха. Тий. Тэгээд тоглооны хувь нь амар өндөр. Тэгээд Лука 38 байна. Янис 29.11 8 байсан уу? Ийм байна. Бараг трипл дабл тий. Тэгээ бараг л трипл дабл байхгүй. Тий. За тэгвэл 5 дахь тоглогчор хэн орж ирэх вэ? Гэхдээ би бас энэ дээр Лукаг оруулах уугүй гэдэг дээр бас жоох эргэлзээл байна. Нөхөр бол нэг бараг 2 сарын дунд хүртэл тоглохгүй байжгаад плей-офф нь их дууссан шүү дээ. Нэр тийм тий. Лука ер нь бол жоохон форм муутай байсан байхгүй юу? За яг бол Лука Янас хоёр нөгөө нэг яг NBA бичсэн Европ яваад явсан. Европ яваад яг ялалцсан л та. Гэтэ зүгээр Бэгилдээ бол бас ер нь жоохон сал нэг шүү. Ер нь одоо 2 сараас 4 сар нэг 2 сар тоглосон юм дээ. Гэтэ яг юу юм блэ? Янас биш Йокич Шей дээр болохоор яг улирлын плей-оффын тоглолтууд нь хасаад харвал 72 3 тоглолтод орсон байгаа байхгүй нэр энэ жилд. Лука 50 тоглолтод оролцсон байлаа. Манай Вембигээс бол хамаагүй. Тэгэхээр гайгүй орччихлаа. Түл Янас ч гэсэн оролт. Лукагаас. Янас орно. Сүүл гимтсэн болохоос саяны үйлчлэгийг бас тоглолт тоглосон байсан. Тийм. Тэгэхээр ихний 3 бол баг Янас, Шей, Йокич 3 бол асуудалгүй гэж бодож байна. Яг баярлагын дараа нийтүүлж байна. Орж ирэх кандидат гэвэл би бол Бранс Антони Эдвардс хоёрыг бол нэрлэмээр байна. Тий болно. Болон Джейсон Тейтмийг нэрлэмээр байвч мань хүн бас 5 сар хүртэл тоглосон баг. Тий 2 дугаар хагас байгаагүй. Энэ жилийн 2 дугаар хагас байсан. Тайрис Халибертнийг нэрлэмээр байвч бас 6 сар хүртэл тоглосон. Дээрэс нь бас нэг оны эхлэлт мэхлэлт аягүй муу статтай явсан шүү дээ. Яг хоо хин Кейд Каны хам орж ирж байна. Тий, Кейд бас орж ирж байна. Яг нөгөө плей-оффыг харах юм бол Эдвардсын хоёр нөгөө бүсийн финалд гарсан гэдэгээрээ бас арай стат өндөр явчих л та. За Эдвардс уу Бранс нь энэ жилд 25 он. Ямар хэцүү юм бэ. Би нөгөө нэг статсад бол хараагүй байна. Зүгээр нөгөө итгэл үнэмшлэрээ сонгуулаа. Итгэл үнэмшлэрээ сонголоо гэдэг. За. Бранс гэж тийм үү? Манай хүмүүс Эдвардс гэхэд тах шүү дээ. Бранс чинь яг хөө цомтой Эдвардс цомтой харин. Нэг цомтой болцсон шүү. Цом авчирсан гэдэг утгаараа бас Бранс тэгтээ ер нь амт хэцүү байна. Тэгээ Эдвардсыг бодохоор бас
нөхөр бол өчигдөр ингээ те хамгийн шилдэг Америк тоглогч шиг л байгаа даа байхгүй юу. Сүүлийн хэдэн тоглолтуудад Эдвардс бол амар байгаа штэ. Баг нь л жоох орон гарамтаад байгаа болохоос. Тэгээд юу юм бэ? Өнгөрсөн үйлрэл буюу өнгөрсөн үеийн 2 дугаар хагас буюу 25 оны 1 сараас 5 сарын хооронд Джейлен Брансон юу яасан юм бэ? 26 оноо. Тэгээ 3 самбар 7 ассист юм байна. За 27 оноо 7 ассист юм да. Тэгэнгүүтлээ 2 дугаар хагас буюу энэ үйлрэлт болохоор би чинь Джейлен Брансныг ярьж байгаа тийм. 29 оноо 6 ассист юм байна. Тэгэхээр ерөнхийдөө аль альнаас нэг 30 орчим тоглолт гэж бодохоор нэг 27 оноо 6 ассист гэж байгаа юм байна л да. Тэгэнгүүт одоо Антони Эдвардсыг харъя. Би нөгөө нэг шилдэг 5 тоглогч шууд хар ухаанаар энд нь Вемби орно гэж бодоод яасан чинь манай Вембигийн нөгөө тоглолтын тоог үүсэхгүй л байгаа юм л да. 25 онд Антони Эдвардс болохоор энэ үйлрэл бол 29 оноо дунджилж байгаа шүү дээ. Яхад би өнгөрсөн үйлрэлийн энэ оныг нь харах гэдэг. За энийгээ бэлдчихдэг байж тээ би. Энэ хоёрыг юмыг ажигдхийг оруулцдаг гэж гэдэг шиг. Ер нь энэ жилд 29 оноо дунджилж байгаа юм. Тэгэхээр үзүүлэлт талаас харах юм бол Эдвардс чүд илүү юм байна тий чүд илүү болчиход байна тий. Дээрэс нь энэ дээр чинь нөгөө хамгаалт яригддаггүй. тий. Хамгаалтын нөлөө яригддаггүй. Тэгэхээр хөв тоглогчоор нь харуул Эдвардс болчих гээд байна уу? Болчих гээд тэгэнгүүт Брансон болонгууд арай илүү багаа ингэсэн. Арай амжилттай тий. Амжилттай ойлгосон байна. Арай том тоглолтууд ихтэй ч юм уу тий. Айгүй эргэлзээтэй юм байна л да. Бараг Лука хасаад энэ хоёрыг оруулчих юм шиг. Оо яга болохгүй ч харин тий. Багаа илүү ингэсэн гэдэг утгаараа. Лукаг ч гол нь Антони Эдвардс хожицсан байгаа шүү дээ. Гол нь тий. Лука ч энэ хоёроос баг тоглолцсон байгаа. За тэгээд гэдэг. За Лука оны шилдэг 25 оны шилдэг 5 тоглогчоос хасагдлаа. Пим 24 он дээр байсан бол баг 2 моёр л орж ирэх байсан баг Лука тий 24 он Монгол гаргасан бол энэ бас гэхдээ ер нь жил болгон хідүүлээ уламжлал болгоод хийвэл бас гоё л хүлээд хүмүүс хүлээж үзэх байхаа гэж бодсон шээ. За тэгвэл за энэ жил тэгвэл Шээ юу байсан уу Йокичийн жил байсан уу энэ авраг авчаад идэг шагнал харангууд байгаад идэг тэс чи дээр эсрэгээр стат харгаар бүр ингээд халигд салгаад бүр Майкл Жордан Лебро хоёрыг нийлүүлснээр усаарыг илүү статтай байх гэдэг тий. Тэгээ яхаа зүгээр хин илүү тоглогч вэ гэх юм бол ер нь заах бүгдээрээ Йокич гэх баг. Энэ заах оныг авч үзэх юм бол Шэйн жил байсан баха гэж бодож байна. Тэгээд Athlete of the Year. Тий, Athlete of the Year байсан. Тэгээд мэдээж одоо авч болох бүх шагналыг авлаа тий. MVP, финалийн MVP, авраг, онооны авраг. Тэгээд баг нь барагтаа хожигдсангүй. Тэгээд дээрэс нь SG-ийн хувьд нөгөө за Йокичийн хувьд нөгөө advanced stat бол Йокичийн stat гэдэг тий. Гэтэ энэ өнгөрсөн үйлрэлийг харах юм бол Шээ бол бас зарим статууд дээр Йокичоос илүү байсан. Тий. Одоо нөгөө win shares илүү. Багийн хожил илүү. Тий. Тэгэхээр зүгээр тэгээ ер нь Йокич арай илүү ч гэсэн ер нь нэлийн ойрхон юмуд маш олон байсан байхгүй тий. Тэгэхээр за арай илүү амжилт гаргасан, арай илүү жилиг өнгөрүүлсэн нь бол би Шээ юм бодож байна. Яг 25 оны хувьд. 25 оны хувьд. Шээ чин дээрээс баг нь хожицсан баг. Харин баг нь хожицод байгаа тий. Яг хувь тоглогчийн шагналуудыг бас л Шээ авцсан багтах тий. Статистик харъя гэвэл Йокич ч оноо баг адилхан ирнэ. Самбар ассист нь 2 дахин илүү байгаа. Тий. Тэгээ ингээ харангууд бас хэцүү юм шиг. Гэтэ яг 25 он бол ялчихгүй Шэйн жил байлаа. Онооны авраг одоо авраг бол бол багийн амжилт шүү дээ. Багийн амжилт гэж хэлж болно. Гэтэ MVP онооны авраг өдр бол одоо хувь тоглогчийн л үзүүлэлт шүү дээ. Дээрээс нь финалийн MVP. Финалийн MVP тий. Тэгэхээр одоо яалч байхгүй Шэй. Тэгээд Шээ ч одоо 20 оноо тасралтгүй авснаар хэдэн тоглолч юу? Одоо сая 100-ыг лөө 100-ыг авлаа шүү дээ сүүлд. Тий. Тэгэхээр энэ 25 он 20-оос доош нь авах гэсэн үг байхгүй юу? Тий. Тэгэхээр утгагүй байгаа шүү дээ. Бас нэг талаараа бодохоор. За энэ тэгээд хоёр за. Би бас адилхан. Яг нэг цомоор нь дүгнүүл зүгээр бах. Яг энэ ондоо. Тэг яг all time aim дээр дүгнүүл шал өөр болоод явчих واخ. Тэгэд шагнал нь юу вэ? Шагнал нь юу яла? Одоо эн чинь байгууллагын шилдэг ажилтан гэдэг утгаараа хамгийн шагналыг. За нэг түрүү авсан iPhone 17-гоо авнаа. Тий. Давхар нөгөө нэг массажны газраар 5 сая төгрөг. Түрүү нөгөө нэг Чэд Хомгрэнд 2 саяыг өгсөн бол Шэг Илжус Александр 5 сая төгрөг.
За тэгээд Бээжингийн Диснейг зөвхөн Фукуокад 7 хоног. За тэгээд энэ спортын хүн гэдэг утгаар нь үнэлээд Монгол улсын начин цолыг нэг юуны цагаан сарын барилдаан дээр гардуулахаар би дээшээ ярьлаа гэсэн болно гэж нэр бас жоохон бас чудаггүй юм ярьж байгаа үед. Монгол бүхий холбоотой магалж авгаатай яриад бүхий холбоо болоод ядж байгаад нөгөө манай энэ спорт орчид Монгол бүхэн гардаг сууг шүү дээ. За ингээд. Тэгээ Шей Чет Вемби 3 маань хамт аялахаар болж байгаа шүү дээ. тэгэлээ тий. Тэгээ угаасаа ирж начаа багаараа юм үзнэ гэж. Юм үзнэ. Тэгээ Чет тэгээ цуг барайнд орохоор болж байна. Шиймэн тэгээ бас жоо удахандаа ер нь 5 саяын барай хэлэх гэж бас баг тэр чи курс барай юм биш хэд ч чадах юм. Багянтайгаа хууж могох байлгүй дээ гэж бодоод шүү дээ хувьдаа бол. Дунд нь мензэнийг оролцсон гэж. За тэгээд 2025 оны одоо атлет of the year те одоо шилдэг Шейг илзүүлс тоглогч Александр. Шейг Александр байлаа. Тэгээд Монгол улсын начин цолоо авсанд нас бүгдээрээ баярлалаа. Ямар гоё юм бэ тийм. Дээрэс нөгөө пүүз нь бас шагнал авсан шүү дээ. Пүүзэн шагнал. Шейч бүр энэ жил галзуурлаа л да. Гараад өгчээ. Шейч бүр гараад өглөө шүү те. Тэр гараад нөгөө олимпийн авраг авцсан юм шиг л нөгөө манай улсын хүн олимпийн авраг авсан юм шиг. Нөгөө нэг хин Төвшин Баяр гоё олимпийн авраг авчаад ирсэн. Нэг ийм шагналууд аваад идэг гэсэн. За тэгээд бид бүхтэй ер нь бол 2025 оны туршид хамт байсан. Бүх үзэгчдтэй баярлалаа. Тэгээд NBA Lover Boys ер нь season 5 би эхний ер нь бол юу бол дуусж байна те. Эхний хэсэг юм уу? Биш хэсэг биш одоо юу гэх юм. 3-1 нь бол дуусж байна гэж хэлж болох бах. Хэллийн юу хийж байгаа юм чаа. Тэгээд 25 оны туршид тэгээд ойролцоогоор юу нэг 20 бас 5 орчим дугаар бол гаргасан баг гэж би бас тооцоолоо та. Тэгэхэд эн чинь бас ард нь те олон хүний хүч хөдөлмөр за зөвхөн бид гураас гадна ингээд бас бичлэг эдитлэн нэлээд цагаа орно те. Бас өмнөх нөгөө Team Cam podcast дээрээс студ дээр бас манай цэгийг даваа гэдэг бас эдит хийдэг байсан. Бас манай найзууд байгаа те. Тэгээд те бүгдээнд баярлалаа. Тэгээд 2025 он бол яг бидний хувьд бол бас нэлээд тийм бас нэг ол зомгтой гэдэг шиг акцтай ийм жил байлаа. Тэгээд ийм гоё студид бид нар бас ингээд одоо өмнө Бэг Витор бол нэг юм тогтсон хувааргүй. Тэгээд 2-7 хоногт нэг явдаг гэдэг. Тэгээд үзэгч ер нь бол бага байсан. Гэхдээ бид хоёр тасалдгүй бол энийг бол хийчихсэн. Яг гэх юм бол бид хоёр бас үнэхээр дуртай юм аа зөри бас энийг нэг ажил болгоё гэдэг нэг ер нь бол уртын юм харцсан байсан учраас ер нь бол хаяхгүй бол яваадсан. Тэгээд энэ үйлрэлээс манай бета маань бид хоёртойгоо нийлээд ингээд илүү пүүшилж өгч байгаа тий илүү пүүшилж өгж байгаа. Дээрээс нь гоё юм студид олцсон учраас бид нар 7 хоног болгон хийж байна. Тэгээд N Sports-тойгоо хамтраад ингээд гоё хамтын ажиллагаагаа ингээд гоё өргөжүүлээд явж байна. Тэгээ он гараад бусад өөр спонсоршипүүд бас орж ирэх бах. Сургалттай байна тийм. Зүгээр ярианууд болж байгаа гэхдээ аль бие усаар болоогүй. Тэгээд энэ олон дугаартай хамт исэн үзэгчдтэй бүгдээнд нь баярлалаа. Тэгээд дээрээс нь бас хоёр найздаа маш их баярлалаа. Бас яг зүгээр энэ одоо подкастыг хийхэд зүгээр бид гурав ингээл нэг талаас ингээ уулзаад хийж байгаа юм шиг байгаа. Яг одооны нийгэмд бүгдээрээ ажил хүрэлтэй, бүгдээрээ юм завгүй ийм нийгэмд яг одоо дуртай юмдаа ингээ цаг гаргаад 7 хоног болгон тэгээ бид нар чинь 7 хоног бол нөгөө өөр нөгөө юуны дугаар морыг олцох юм. Ретро юм бэ. Тэгээ ретро юм бэ гэх юм бол баг энэ студид бид нар чинь баг 7 хоногт 2-3 хийж байгаа байхгүй тий. Тэгэхээр бета бол одоо баг гэрээсээ илүү цагийг зарцуулж байна тий. Манай бета одоо full time болцсон байгаа. Тэгээд маш их гоё цагийг энд бол та бүгд бас гоё юм үзүүлэх гээд хичээгээд ажиллаж байгаа. Тэгээд бас алдаа ондоотой зүйлүүд бас олон байсан байх. Тэгээд бүгдээрээ бас ойлгоорой. Бас тий манай энэ Bell Over Boys маань бетагаар бүл нэвсэн байдаг. Тий. Оожоо 50 ханаарай тий. Тэгээд бас энэ подкастаа болон энэ хамтарлаа ингээд ирэх 2026 онд илүү гоё өргөжүүлээд илүү гоё том юм зориод бид нар бол ажиллаа. Тэгээд бүгдээрэнд нь маш их баярлаа. За ямар гоё юм бэ. Өстой ахуйны үг хэллээ. Яалч юм подкаст чи ахуйны үг хэллээ. Тэгээ 2026 онд бол бидэрт бол зорилго байгаа. Энэ Монголтой бол хамгийн шилдэг NBA контент болох гэсэн зорилго байгаа. Гэхдээ энэ зорилгоо ер нь биелүүлэх гэж үзнэ. Зорилго нь гол нь чи мөрөөдөл биш зорилго байгаа байхгүй тий. Тэрнгээр давуу талтай. Тэгээ мэдээж
он гарахын яг энэ өдөр цацагдж байгаа. Тэгээд он гарсны дараа ч гэсэн та хэдэд үзчихэж болно. Бүгдээр нь шинэ оны минь хүргэе. Тэгээд сайхан 2026 онд ажил амжилт нь үйлс бүтээмжтэй. Тэгээд NBA Loverboys-тайгаа хамт, за Retro Station-тайгаа хамт, тэгээд Beto-гийнхаа бас сувг дээр явж байгаа өөр контентуудтай хамт бүгдээрээ тэгээд сайхан нэг жилиг бишээ. Нэг жилиг ухтаж авах нэ. За гэж болж байна. За шинэ жилийн мэнд хүргэе те. За тэгээд Happy New Year 2026. Сайхан баярлаараа, эрүүл байгаараа. Баяр мэнд. Let's go. Yeah.